За тэгээд төрхөн зургийн техникийн садал гарлаа. Тэгээд бүгдэнд дахин оройн төргийа. Тэгээд нэвтрүүлгийнхаа өмнө бид та бүхэнд цахим хаягуудаа танилцуулдаг байгаа. Тэгээд манай вебсайтын маань хаяг бол www.md1.radio.com гэсэн нэртэй байгаа. Тийм үү, Facebook-ийн маань нэр бол Mongolian Diaspora гэсэн нэртэй байгаа. Тийм үү, та манай Facebook хуудасаар туршлаараа манай хуудсан маань нэр бол Mongolian Diaspora Internet Radio Station гэсэн нэртэй байгаа. Тийм үү, бидэнд ямар нэгэн том файл ч юм уу илгэх шаардлага гарах юм бол та манай MD1 Radio @never.com гэсэн хаягаар илгэх боломжтой байгаа. Тийм үү, манай нэвтрүүлгийн давталтуудыг үзэхийг хүсвэл та YouTube-ээс үзэх боломжтой. YouTube-ийн хайх хэсгээр MD1 зааваад радио гэдэг ч юм бол та манай давталтуудыг үзэх боломжтой байгаа. Тэгээд өнөөдөр болохоор танд дэгжин зүрх нэвтрүүлэг маань төрөх гэж байна. Тэгээд нэвтрүүлгийнхаа уламжлалт ёсоор үлгэрээ хүлээн авч сонсдгоо. Тэгээд хүүхдүүдэд дэлгэцэндээ ойртуулж суулгаад үлгэрийн сонсуулаарай. Тэгээд өнөөдөр өгч байгаа үлгэр маань алтан загсны үлгэр байгаа. Тэгээд бүгдээрээ үлгэрээ сонсоод эргээд студидтэй уулзцгаая. Хөрөц талтан дэлхийн хөвөө хязгаар нутагт хөгцөнгөр далайн эрг ирмэг газарт эрт турд цагт эмгэн өвгөн хоёр айл болон амьдарч аж төрн суужээ. Харвсан ундтай хад чулуун нөмөртэй газрын агуйд хоргодож галын элчинд шүтэж 30 жил тэнж 40 жил суужээ. Өвгөн загас барьж далайн хөвөө сахин эмгэн нь утас ирж гэрийн мохор сахин. Өвгөн нэг өдөр далайн хөвөөнд очоод торон утсанд тавьж загас шүрдэж хэллээ. Анх нэг шүрдсэнд нялцгай замаг баригдлаа. Ахиад нэг шүрдсэнд нойтон ус гарлаа. Адаг сүулт нь шүүтэл алтан загас баригдав. Аливаа загаснаас онцгой алтан загас бол адгуу сантнаас онц хүний хэлийг мэднэ. Ам авраач гэж алтан загас хуйлаа. Өвгөн болсон ах минь өршөөж намайг хайрл. Өрх торноос мулталж усанд буцааж тавина. Амбигийн оронд аль дуртай бичин үгүй. Халуун анийн оронд хамаг дуртай бичин үгүй. Гэж гинэ. Энэ үгийг сонсоод өвгөн ихд цочив. Өссөн төрснөөс нааш өвгөн насан болтол өдий олон жил загас барьж амьдрахдаа замаг шүүж явахдаа үг хэлэх загсыг үдсэн удаа байхгүй. Яасан хачи юм бэ? Ямар чигтэй хэрэг вэ гэж ажиг сэжиг төрж айх гайхах зэрэгцэж алтан загсыг чиний өгөх юм надад хэрэг байхгүй. Чиний үнэтэй би надад олж болохгүй. Артан өнгөц сагас минь ариун далайдаа цэнгэж аль дураараа өндрөн ачид тэнгэр дээр шөөгдөж амар бинд явдаа. Диж сайн үгэн хэлж сайхан ерөөлөн тавилаа. Өвгөн тэндээс буцаж гэртэн харж ирээд өнөөх сонин юмаа эмгэндэн ярьж эхэллээ. Өнөөдөр би далайгаас
Нэг загас барьлаа. Өнгө нь алт бөгөөд хүний шилийг мэднэ. Ам би яварч усан тавихыг гуйж аль дуртай юмыг надад өгнө гэхэд нь айд сандраад би юу ч авч чадсангүй. Хөрхи тэр загсыг тор шүүрнээсээ мулталж хөхтөлд нь тавьж хаад буцаад ирв. Дэгжин. Эмгэн өвгнөө зэмэл. Алтан загаснаас юм авч чадсангүй чи. Монгол гэнтэн ядахта модон твш хойсон бол маш хэрэгтэй байсан. Манай твш хойчирч хагарч зэвдрээд бүр хэнсгэж унах чагсан ч юу. Өвгөн гэдрэг явж өнөөх далайдаан ирлээ. Далайн ус ярилцаж даамж сайхан харлаа. Алтан загсыг дуудсанд алтан загас хөвсөөр өмнө нь хурч ирээд өвгнөөс ингэж асуулаа. Хүндэт өвгөн ах минь хүсхэл юу вэ? Явдал очир юу? Ямар хэрэгээр Өвдөг нугалж мөргөөд өвгөн хариу хэллээ. Хатан дээд загас минь. Хайрлаж намайг өршөө. Алтан загаснаас юм авч чадсангүй гэж манай эмгэн намайг маш ихээр зэмлэж шин твшэрхтэй гэж үг хэлж байна. Эдэлж байсан твш маань эвдэрч унахад хүрсэн гин. Алтан загас хэлв. Ачит буурал өвгөн минь зарж ирсэн хэрэг чинь зовх юмгүй бүтнэ. Ирэх тэнгэрт итгэж гэртээ хараа өвгөн минь эвдэрх юм уу твш чинь шин твшээр солигдно. Өвгөн гэртээ нэртэл өнөөх загасны өгсөн өнгөтэй сайхан твш өмнө нь хэвтэж харагдана. Эмгэн дэрэгдэн зогсоод элдвэр хараахан дуулдна гин. Эргүүтнийг амтын чи энэ твшийг гуйсан уу? Твшээр юу хийх вэ? Дэмий юмыг авчичи. Бас буцаад яв. Байшингуугаад ир. Өвгөн гэдрэг буцаж өнөөх далайдаан ирэв. Далайн ус нилээд давлгаалн салгилж байв. Алтан загсыг дуудсанд алтан загас хөвсөөр өмнө нь хурч ирээд өвгнөөс ингэж асууж гин. Хүндэт өвгөн ах минь хүрээд ирвөө бас. Явдал очир юу? Ямар хэрэгээр ирэв? Өвдөг нугалж мөргөөд өвгөн хариу хэллээ. Хатан дээд загас минь. Хайрлаж намайг өршөө. Манай эмгэн уурлаж маш ихээр зэмлэж хөгшин намайг амруулахгүй хөөж туугаад болохгүй. Бадаа хэрүүлж эмгэнд байшин хэрэгтэй юм гинэ. Ачит буурал өвгөн минь зарж ирсэн хэрэг чинь зовх юмгүй бүтнэ. Ирэх тэнгэрт итгэж гэртээ хараа өвгөн минь эвдэрх юм уу гэр чинь шин байшингаар солигдно. Өвгөн тэндээс буцаж гэртээ эргэж ирвэл өнөөх мөө гэр нь оргүй болсон байлаа. Гэр байсан газарт нь гэрэл орох цонгтой, сарц модон хаалгатай цагаан байшин харагдаж байна. Эмгэн цонхны дэргэд эрхэмсэг янзаар суугаад хамаг муугаар харааж загнаж байна. Эргүүтнийг амтэн чи энэ байшин гуйсан уу? Загсан буцаад оч. Дэгдэшгүйгээд ир. Ядуу тариачин байхад ямар жаргал байх вэ? Хат ядгуураас сольж тайж болохыг хүснэ. Хар тариачнаа байж ноён болохыг хүснэ. Өвгөн гэдрэг буцаж өнөөх далайдаан ирлээ. Далайн ус ихээр давлгаалж салгилж байлаа. Алтан загсыг дуудсанд өмнө нь хурч ирээд өвгнөөс ингэж асууж гин. Хүндэт өвгөн ах минь хүрээд ирвөө бас. Явдал очир юу? Ямар хэрэгээр ирэв? Өвдөг нугалж мөргөөд өвгөн хариу хэллээ. Хатан дээд загас минь. Хайрлаж намайг өршөө. Манай эмгэн уурлаж маш ихээр зэмлэж ур загнаснаас илүү улам ихээр харааж хөгшин намайг амруулахгүй хөөж туугаад болдог бай. Ноос эрдэг эмгэн маань ноён болох санаатай гин. Тариачин язгууран сольж тайж болох хүсэлтэй гин. Ачит буурал өвгөн минь
Зорж ирсэн хэрэг чинь зовх юмгүй бүтнэ. Ирэх тэнгэрийн өршөөлөөр эмгэн чин хатан болно. Өвгнийг буцаад иртэл өндөр сайхан байшин, өргөө сайхан ордон өмнө харагдаж байна. Энэ сайхан ордонд эмгэлэн морилж суугаад эрхэм булган дээлтэй, ирээн хоргой малгайтай, эрдэн сувдаар чимгэлсэн ихнэр болоод байж гин. Утсаар угалц тавьсан улаан гутал өмсөөд урдах зар цаан өшгөлж учиргүй загнаж байна. Алтан бөгж зүүсэн 10 мойног хуруугаар аягч хүүхний үсийг атгаж аваад зодож байна. Өвгөн хурч ирээд өвдөг сөгдөн айлтгалаа. Тайжин эрхэм хатан тавтай морилж байна уу? Таны хүссэн бүхэн тааллын сорволж сансан хэрэг бүтсэнд санаа сэтгэл амарх. Өвгөнийг үзээд эмгэн өндөр дуугаар зандарч агтны хашаас ахиж адуу мануулахаар явуулав. Хэд хоног өнгөртөл хэрэг дахин гарлаа. Урд хасан эмгэн улам илүү догширч адуучин өвгөнийг авчруулж байгаа тушаалаа. Загсан дочоод мөрөг загсч гуйгаад ир. Хар тариачин байгаад ханжилгад тайж болцсон. Ханжилгад тайжан болоод хаан бодоход юрн яах юм? Хатан хаан бодоод хамгийн захирах үсэгтэй. Өнөө хүүгийг сонсоод өвгөн ихээр цочиж шуналт тэр эмгэнд шууд ингэж хэллээ. Ховдог санаа чинь хэтэрч хоосон байснаа мартав. Хоолнд ихээр цадаж галзуу өвчин тусуу. Тэгс зүв атгаж чадахгүй энэ эмгэн дээд хаан болж яаж чадах юм? Дэлхийн хүн амтны элэг доор болно. Бүтэн үг хэлж чадахгүй энэ эмгэн бүгдийн хаан болж яаж чадах юм? Бүх олон амтны ичвэр санжир болно. Эмгэн хээр уурлаж элдэг зүйлээр харааж тариачин өвгөний хацрыг тас хитлалгадаад сүрхий ямзаар харж сүрдүүлж байгаад тушаалаа. Тайж язгуурт миний таалал тушаал хоёрыг зүрх рүү тариачин чи зүрчиж болдгийм үү? Дуртай дургүйг асуугаагүй. Тушааж бай чамд. Буугүй явахгүй бол чирээд явуулсан чамайг. Өвгөн арга ядаж өнөөх дадай даан нэрлээ. Дадайн ус харлаж давлгаалж салгилж байлаа. Алтан загсыг дуудсанд алтан загас хөвсөөрл өмнө нь хурч ирээд өвгөнөөс ингэж асуулаа. Хүндэт өвгөн ах минь хүрээд хэрвөө бас явдал учир юу? Ямар хэрэгээрээ? Өвдөг нугалж мөргөөд өвгөн хариу хэллээ. Хатан дээд загсан минь. Хайрлаж намайг өршөө. Уршиг төмөө эмгэн уурлаж загнаад болохгүй. Хард тариачин байгаад ханжилгт тайж болсон юм. Ханжилгт тайж юм болоод хаан болоход яах юм? Хатан хаан болоод хамаг олныг захирна гэж ноён зэрэгэн голж тайж язгуураа чамлаж их хүч төгөлдөр эзэн хатан болно гэж эмгэн загнаад болохгүй. Ачит буурал өвгөн минь зорж ирсэн хэрэг чинь зовх юмгүй бүтэн. Ирэх тэнгэрт итгэж гэртээ хариу өвгөн минь эмгэн чин одоохон эзэн хатан болно. Өвгөнийг буцаад ирэхэд өрөө олон тасалгаатай өндөр сайхан байшин өмнө харагдаж байна. Хааны ордонд эмэглэн хатан болоод заларч байна. Ирэхт хатан болоод эзний ширээнд суугаад биер цаас барьсан бичгийн түшмэтээр тойруулж балт сүх далайсан баатар цэргээр биелүүлж ноёдоор хундаг бариулж түшмэтээр сүн түшүүлж далайн цаанаас авчирсан дарс уугаад наригж байна. Ариун сайхан мэдээг амталж үзээд ярвэж байна. Өвгөнийг хараад өөрийн ирэхгүй сүрдэж аимшигт хатан хааны амрыг айлтгаж мөргөв. Эртээ дээд хатан минь энх морилж байна уу? Таны хүссэн зүйл тааллын сорволж сансан хэрэг бүтсэнд санаа сэтгэл амаргүй. Эмгэн тэр өвгөнийг нүдээр ширгэж үзээд эргүүлж хөө гэж амаар зандарч хэлээд. Энэ муу өвгөн энд юун дээрээ? Нүдэндүүл харагдах, чихэндүүл дуулдах, зах хот газар зайлуулж явуул гэж
зарц олон хүндэн зарилэг болгож тушаа. Олон цэргийн түшмэд нь омогтой чангаар дуугарч загас ч юм уу өвгөнийг заамдан барьж аваад уудсан дээр нь нударч гадна гартал өшгөлв. Газар унтал төлөв. Хаалгаар гарахын үед харуулын цагдаа тулгарч алмас сүхэн далайгаад арайл цавчиж авсангүй. Ордноос дөнгөж гартал олон хүний нээлтхэн ямбатан ихстэй уулзах ямар хэрэгтэй юм бэ чи? Хэрэг мэдэж яв, бяран мэдэж өрөг гэлээ. Хэрэг төвөг гаргалгүй хэд хонож байтал. Хэрүүч муу эмэгний хэрцгийн бас л хөдөллөө. Ирэн нөхрөө ол гэж эмэг нь дандран тушаагаад ордны бараа болгочдыг олон тийш нь явууллаа. Илч цагдаа мордоод ирж сурж олоод хөөрхий өвгнийг авчирч хатан хаанд сүгдүүллээ. Эхт хатан хаан эзний ширээн дээрээс өвгөн болсон нөхөртөө өндөр дуугаар тушаав. Багсан очоод мөрөг. Дэгдэж гуугаад ир. Хүний хаан болсон ч хүсэл жаргал дутуу байна. Эзэн хаан болсон ч их ямбаа чамлон би. Тэнгис далайг эзэгж тэнгэр газрыг захирна би. Албад зарцмын болог яв гисэн газар явж байг тэр. Зогс гисэн газар зогсож байг тэр. Өвгөн эмэгнийг буруушаавч үг хэлж чадсангүй. Тушаалыг дагаж гүйддэг гэхээр дуугүй гэдрэг явлаа. Далайн хөвөөнд очвол далай гэдэг өчрөг давлгаалan салгилж байлаа. Хар салхи хүлээж харанхуй шуурга тавьж сүрхий дологлон салгиж сүйд болж байна. Алтан загсыг дуудсанд алтан загас хөвсөөр өмнө нь хурч ирээд өвгнөөс ингэж асуув. Хүндэт өвгөн ах минь хүрээд ирвүү бас. Явдал учир юу? Ямар хэрэгээр ирэв? Өвдөг нугалж мөргөөд өвгөн хариу хэлв. Хатан дээр загас. Хайрлаж намайг өршөө. Уршигт муу эмгэн уурлаж загнаад болохгүй. Хүний хаан болсон ч хүсэл жаргал дутууг. Эзэн хаан болсон ч эрх ямбаа чамсан гэ. Тэнгис далайг эзэлж тэнгэр газрыг захирна гэ. Алтан загас чамайг албат зарцаа болгоно. Яв гэсэн газарт нь явж байх хэрэгтэй. Зогс гэсэн газарт нь зогсож байх ёстой. Энэ үгийг сонсоод эрдэмэд алтан загас хариу юу ч хэлсэнгүй. Хажуу тийшээ эргэж сүүлийн ганцхан шарваад гүн далайдаа моржглоо. Өвгөн хариу хүлээж өн болтол зогсовч алтан загас юр ахин гарч ирсэнгүй. Хариу хүлээж ядаад харж эмгэндэн эртэл орд харшин зүйл оргүй алга болж гин. Гайхаж бас ажиглалтал газар гэрн харагдаж эмгэн түүний үүдэнд ээрүүлэн бариад суун. Эмгэн идэргэд бас эвдэрхий твшин харагд.
За тэгээ бүгд үлгэр маань хүүхдүүдэд таалагдсан бахаа гэж найдаж байна. Тэгээд алтан цагсны үлгэр бол маш сургамжтай гоё үлгэр байгаа. Тэгээ хүүхдүүд маань их юм сурсан бахаа гэж найдаж байна. За тэгээд үлгэрээс өсөд иргэн орсон чинь хоёулаа алтан сууж байна. За тэгээд өнөөдрийнхөө зочинтой бүгдээрээ хамтдаа танилцъя. Тэгээд ханаас ирсэн хэн блэ? За бүгдэнд нь энэ үчийн мэндийг хүргэе. За намайг Бөртэ-Үжин гэдэг. За Монгол Улсын боловсролын их сургуулийн боловсрол судлалын сургуулийн сэтгэл судлын ангийн төгсөгч. За одоо Солонгос улс дээрээ 5 дахь жилээ болж байна. Тийм. Одоо хүүхдийн номны Kids School гэсэн компанид ажиллаж байгаа. Гадаад гэр бүл тамун одоо бүсөө хариуцсан монгол ажилтан гар ажиллаж байна. За тэгээд өнөөдөр ээж хүн эмэгтэй хүнийхээ хувьд манай нэвтрүүлэгт өргөдөж оролцож байгаа. За тэгээ Бөртэ-Үжин маань ер нь Солонгос ирээд хэр удаж байна вэ? Би чинь 2012 онд ирж ирсэн. Тэгэхээр одоо 7 биш ээ 5 дахь жил. Тийм 5 дахь жил. Бас аваа хэдэн жил болчихжээ. Тэгээд энэ хооронд бас нэг хүүхэдтэй болсон байгаа тий. Тий одоо охин маань 4 хүрч байгаа. За тэгээ энэ Солонгосын завгүй нийгэмд ер нь хүүхэд хүмүүжүүлж өсгөж хүмүүжүүлнэ гэдэг бас нэлээд том ажил үстэй. Тэгээд яг яаж цаг цаваа сурцуулж гин одоо ер нь сурдаг гэсэн тий одоо тэгээ сургуулийн хажуугаар ажлын хажуугаар хүүхдээ бас яаж өсгөж хүмүүжүүлж халамжилж гин энэ талаараас хуваалцахгүй. За одоохондоо арайхандаа сурааг байгаа 9 сараас сургуультай орно тийм. За мэдээж ажил хийж байгаа. Тэгээд гадаадд сурч байгаа хүмүүс ч юм бас хинх нь бол оюутан байгаа шүү дээ. Тэгээд одоо өмнө нь ч гэсэн бас би өмнө бас энэ дээрээ нэг сургууль төгссөн. Нийгмийн халамж social welfare чиглэлээр төгссөн. Тэр үед маань хүүхэд маань нэг настай байсан юм уу? Тэгээд өглөө эрт босоод 6 цагт босоод нүрэ амаа газ будаал хүүхдэд цэцэрлэгт нь хүргэж өгвөл ажилдаа очивол те босоод ээжүүдийн ажил орой таарал хүүхдээ авал хоолунд хичээл ном гэл өнгөрчээс ерөнхийдөө бол манай монгол ээжүүд аяг ачаалдах чадвартай олон ажлыг нэгэнд ор зэрэг амжуулж чадах тийм мундаг эмэгтэйчүүд байдаг юм болов гэж хардаг тийм. Тийм шүү манай монгол ээжүүд ерөнхийдөө аягүй чадварлаа юм амжуулдаг гэж нэр солонгосчууд ч одоо сургуулаа төгсчөөд дараа нь хүүхдээ болоод ажилтаа болчоод дараад нь хүүхдээ болоод хүүхдээ болно гэдэг яг иймэрхүү нөлөөлөлгөөтэй байдаг тий. Тийм надаас тийм асуулт асууж ирсэн хүн бол байгаа. Тийм солонгос таньдаг эмэгтэй маань. Монгол хүмүүс аягүй хүнтэй суудаг. Манай солонгос хүмүүс болохоор зэрэг 30 гарч ээж 40 гарч ээж хүнтэй суудаг. Тэр хүртлээр бие боловсруулах шаардлагатай. Яагаад ингэж надтай тарсан монгол хүн болох ингэж эрт хүнтэй суугаад хүүхдээ гараад ингэдэг юм бэ? Бас жоохон гайхчихна. Учир нь юм бэ надаас асууж байсан. Тэгээд тэр хүмүүст хариулахдаа юу ч хариулдаг вэ гэхээр солонгосын нийгэм болвол нийгмийн халамж маш өндөр хүчтэй орн байж байгаа тийм үү? Ерөнхийдөө бол 100 насалдаг хүмүүс гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр эмнэлгийн үйлчлэгээ нийгмийн халамж өндөр хөгжсөн. Тэгтэл манай Монгол улсын хувьд бол арайхан тэр хөгжлийн түвшинд хүрч таагүй байгаа. Тэгэхээр зэрэг манай монгол хүмүүсийн дундаж наслалтын их үед бол 60-аас дор байсан бол одоо нэг 70-аас 80 болсон жишээ нь. Тэгэхээр эрт нас баралттай холбоотойгоор хүмүүс маань эрт гэрлэж эрт одоо хүүхдээ хөлийн дөрөнд төрөхийн тулд одоо эрт амьдралд орох шаардлага цаанаас нийгмээс шаардж байдаг. Тийм тэгж яах вэ те их ойлгох хичээдэг л дээ. Тийм шүү тэгээс яг нөгөө нэг улс орны яг өөртөө жишээг яг дундс наслалтын жишээг яг тэрнээс хамаарад бас ус болгоны яс эрт гэрлэж орой гэрлэж яг энэ бол өөр бах тий. За тэгээд манай ээж нэр эмэгтэйчүүд маань бас асуух зүйлүүд асуугаараа тэгээд ер нь солонгос хүүхд өсөхэд ямар байдгийг ч юм уу тий. Өөр гадаад оронд байгаа ээж нар ч юм уу эсвэл Монголд амьдарч байгаа ээж нар байх юм бол эсвэл энд ажиллаж байгаад хүүхдээ Монголоос авчирч байгаа ээж нар ч юм уу байх юм бол асуух зүйлүүд асууж болно гэж бас хэлмээр байна. За тэгээд түрүүн Kitchen Schooler гэдэг компанид ажилладаг гэсэн. Тэгээд яг тэр компанийнхаа талаар бас хэд хэдэн зүйл хуваалцвал ямар үйлчлэл явуулдیں۔ Тий. За Kids School номын компани маань одоо Мясагор яг дээр байрлалтай байгаа. За саяны өнгөрөөч хагас бүтэн сайны өдөр Сөүлийн Коёкс үзэсгэлэн ярмаг хүүхдийн боловсролын үзэсгэлэн ярмаг хөтөлтөнд манай хорцсон байгаа 2 өдөр. Тийм Монгол ээж аваад маань бас ирсэн. За манай номын одоо лаунж маань ямар үйл ажиллагаа явуулдаг вэ гэхээр мэдээж номын компани гэдэг утгаараа номыг үйлдвэрлэж одоо номоо борлуулдаг. Тэгэхээр зөвхөн ном борлуулалт ихэнх компаниуд бол зөвхөн номоо борлуулдаг шүү дээ. Тэгэхээр зөвхөн ном борлуулаад зогсохгүй лаунжа хэрэглэгч
ном уншигчд, номон дурлагчд, эцэг эхчүүд хүүхдүүдтэй үнэгүй ашиглуулдаг. Хүссэн үедээ хүссэн номоо заавал худалдаж авахгүйгээр ирээд амтыг нь үзээд нэг хоёр хуудсыг нэргүүлж үзээд нэг бүлгийг нь үзээд ерөнхийдөө ямар хуу агуулгатай ямар одоо ач холбогдолтой ном юм бэ гэдгийг үзээд өөрсдөө өдөр үзэх боломжтой. Тийм ээ. Тэгвэл яг ээж аав нар өөрсдөө очих биш хүүхдүүдээс нь дагуулад очиж үзүүлэх боломжтой юм байна тийм үү? Зөвхөн эцэг эхчүүд бид нар ингээд хүүхдэд номыг сонгох биш тухайн хүүхдэд дагуулж чад ямар номонд дуртай тийм хэр сонирхож үзэж гин үү номтой яаж харьцаж гин үү гэдгийг эцэг эхчүүд маань өөрсдөө бас сонирхоод нүдээр үзсэн зүгээр их эцэг эхүүд маань юу гэж хэлдэг вэ гэхээр манай хүүхд одоохондоо ном унших болоогүй. Эсэг мэдэхгүй. Өсөж сурах болохоор ном унших боломжтой юм тийм. Хуудсыг нь урчиж магадгүй. Хайрын мөнгө гэдэг юм уу те. Ингээд л ханддаг. Тэгтээ бол тийм байдаггүй. Хүүхэд бол за 1-2 хуудсыг урж магадгүй юм. Тэгтээ магадгүй хэлээ тайлбарлаад өгөх юм бол хүүхэд номонд дуртай уншдаг. Бид нар анханасаа юу гэдгийг энэ дэрэнгүүтээр шууд солонгос хэл сурахтаа байгүй сураагүй шүү дээ тийм ээ. Жишээлх юм бол би хэлний бэлтгэлд ороод би топ хэлний бэлтгэлийн 1-р төвшин 2-р төвшөнд байхдаа би топгийн бэлтгэх сургалтанд ангид суудаг байсан. Би юу ч мэдэхгүй шүү дээ. Зөвхөн нөгөө нэг Канада тий рагас сурж эхэлж байгаа. Тийм warrior гэдгээс өөр мэдэхгүй бэжэж би топгийн бэлтгэх ангид нь бас давхар суугаад явдаг байсан л та. Эхэндээ бол юу ч ойлгохгүй байсан. Багш ингээл зөв хариултыг дугуулж өгч юм уу тий ийм байдаг гэж бүгднгийн тайлбарлуулдаг байсан. Болвол хэсэг хугацааны дараа өөрөө дасгалж хэлдэг болсон. Тэгэхээр хүүхэд ч гэсэн яг тэрнтэй адилхан том хүний сурах үйл явц, хүүхдийн сурах үйл явц ерөнхийдөө яг ижил зөв тогтол зарчмаар явагдчихэдэг. Тэгэхээр ном уншихнаас болоогүй гэж бодлгүйгээр хүссэн номыг нь сонирхолтой байгаа номыг нь аль илүү харж байгаа номыг нь хүүхдэд аваад өгөх хэрэгтэй. Яг үнэн тий. Үсгээ мэдэхгүй байлаа ч гэсэн хүүхэд тухайн номоо ингээ уншин нэг харна. Зургийг эхлээд үзнэ. Бүх зургийг нь. За тэгжээд л жоохон үсэг танаад ирэхлээр уншиж эхэлнэ. За бүр илүү юм ойлгоод бодож сэтгэдэг болоод үргэлжтэй уншсан номоо эргэцүүлж тунгааж доторх агуулгаар нь хүүхэд өөрийгөө төсөөлөлтөн гэж орж эхэлж идэг. Тэгэхээр зэрэг хүүхдийг ном унших болоогүй гэж бас хэлж болохгүй. Тийм. Аваад өгсний хэрээр хүүхэд тэр номонд одоо анхаарал хандуулж эхэлж идэг. Зарим ээж аав нар яг ингэдэлтэй яг хүүхдэд ном авч өгөөгүй гэж манай хүүхд ном уншдгүй маа унших болоогүй цаг нь болоогүй ч юм уу. Яг ингэдэг ээж аав нар би бас мэдээ сонсч ирсэн юм байна. Тийм биш байх нь шүү. Ээж нар бас анхаарах хэрэгтэй юм байна. Ээж аав нар тэгээд хүүхдүүдэд урдч байсан хамаагүй эхлээд ном аваад өг ураг дахиад аваад өг өөрөө л хандах байлгүй тийм. Нэмгэн удаа ном авчих шаардлагагүй цуцсан хацтай. Одоо жишээлх юм бол би зарим залуучуудад зөвлөсөн 1-2 настай хүүхдүүд маань ямар ном уншвал зүгээр вэ? Яг юм жижигэн дөрвөлжин одоо нүдтэй байдаг шүү дээ. Юм жижигэн. Ийм нүдэнд одоо сагва гингүүтээ алюминий зурагтай. Тэгэл сагва гэж бичсэн. Хатуу тэр чи урах болох. Нөгөө талд нь зураг, нөгөө талд нь үсэг байж чаддаг. Эхний ээлжинд дүрсээ тогтооч, өнгөө тогтооч тийм ээ. Тим номнуудаас эхлэх боломжтой. Нэрээ тийм шүү тий. За тэгээд өөр чин. Тэг ер нь одоо яг зарим яг одоо энэ солонгос ч юм уу те эсвэл яг өөр оронд амьдарч байгаа одоо өөр оронд төрсэн хүүхдүүд ялангуяа багаас нь яг тэр орныхоо хэлээр яриад өсчдөг. За тэгсэн чинь дундуур нь хүүхдүүд нь ээж аав нар нь одоо Монгол явах болдог. Монголд очиод нөгөө хүүхэд нь хэлээ бас сурч чаддгүй ч юм уу тий. Яг нөгөө нэг үеийнхээ хүүхдүүдэд зэрэгцээд яг төвшөнд сурч чаддгүй тийм хүүхдүүд маш олон мэдэж нэг хэлний бэрхшээлтэй тийм хүүхдүүд маш олон байдаг. Яг тийм хүүхдүүдэд ерөнхийдөө яг багаас нь яг яаж хэлний бэрхшээлийг залруулах вэ? Одоо яг тэр тал дээр өөр эцэг эхчүүд та өөрөө яг яаж ханддаг вэ хүүхдтэй? За тэгэхээр манай хүүхэд ч гэсэн бас солонгос улсад төрсэн. Одоо гэхдээ 3 нас хүрэхдээ Монгол руу явчаад сая 4 сард ирсэн л дээ. Тэгээд эрэхтэй бол бүх солонгос хэлээ мартцсан зөвхөн монголоор ярьдаг болоод ирсэн. Тэгээд ингээд одоо ючиван гэж хэлдэг те баг сургуулийн бэлтгэл анги ороод эхлэхлээр зэрэг бүх юмыг бие дааж хүүхэд өөрөө хийгсэн байх шаардлагатай болж эхэлдэг. Одоо хоолоо өөрөө идээд аяг тавгаа өөрөө багштаа хурааж өгдөг ч гэдэг юм уу. Гэтэл өмнөх одоо орины жипэд болохоор хүүхдүүд маань бүх юмаа багшаар хэлээдэг байсан. Бүр бага хүүхдийн цэцэрлэг бага хүүхдийн цэцэрлэг. Гэтэл манай охины хувьд бол ючиванд орох нас нь болцсон учраас ючиванд орж ирэхлээр одоо багш нь аягаа хураагаад тавь гэдэг ч юм уу те өөрөө очиод гараа угаагаарай гэд ингээ хэлэхлээр тэр үгийг ойлгохгүй байх тохиолдлууд маш их байсан. Тэгэхээр зэрэг бол ирсэн хойно нь хэлэнд нь маш эрчимтэй анхаарах шаардлагатай болсон. Тийм учраас одоо гэртээ бид нар нин тэр солонгос хэлээр
эхлээд ярьж эхэлж байгаа юм л да. Хүүхдээ яг солонгос хэлтэй болохын тулд ер нь бол солонгос гэртээ одоо бол хүүхэд маш солонгос хэлээр ярьдаг болж байгаа. Тийм. Бас ном ашигласан л да мэдээж. Тэндээ бол маш хэцүү байсан учраас зэрэг цагийн багш хүсэл хүүч гэдэг ч юм уу тэр бодол толгойд орж ирж байсан. Гэхдээ одоо техник технологи гэдэг чинь маш сайхан хөгжиж байна шүү дээ тийм ээ. Тэгээд одоо өөрийн ажилтдаг энэ компанид санамсаргүй байдлаар одоо сайн таних дотны хичээрэдтэй дамжуулж очиод үзэг нь уншиж өгдөг ухаалаг үзэгтэй ном. Тийм надад санал болгосон. Тэгээд тэр номоо хүүхэдтэй уншуулаад тэр бол өгүүлбэрээр ингээд үзгээр нь уншаад өгчдөг. Тэгэхээр зэрэг хүүхэд бол тэр үгийг бүгднийг дагаж хэлэхээс гадна жишээлх юм бол бид нар юу гэдэг чинь куньюн гэдэг ч юм уу одоо динозаврыг хэлэхэд бас ингээд пармын хувьд алтаатай дуудлага хувьд тийм тэр ухаалаг үзэг маань солонгос хүүхэд дуу оруулж ингэж уншсан гэдэг утгаараа цэвэр зөв пармаар дуудаж байгаа байхгүй дуудлага авэзэн хувьд. Тэгэхээр хүүхэд анх сурахтаа буруу биш зөв аргаар ингэж сурж байгаа гэсэн үг. Тэгэхээр хүүхэд маань 2-3 сарын хугацаанд бол дуудлага бол маш сайжирсан байгаа. За манай хүүхдийн тухайд бол ийм байна. Бас одоо монгол ээжүүд маань солонгост амьдардаг монгол ээж аваад маань яаж хүүхдтэй монголыг зааж өгч байна вэ гэдгийг бас ойр дотны хүмүүсийн жишээнээс сурах юм бол гэртээ зөвхөн монголоор яриад гэрээс гарахад солонгосоор хэлээр яриа сургацсан. Ерөнхийдөө бол яг хоёр орчинд нөө зэрэг ингээд татсан зогцсон гэсэн. Анаас нь тэгээд сурчаар хүүхэд тэрийг ялгаад өөрөө сурчдаг. Би гэр дотор монгол хэлээр ярина, гараад би солонгос хэлээр ярина. Нийгмийн орчинд сургууль цэцэрлэг олон нийтийн газар үйлчлүүлэх газар. Тэгээд сурчсан. Тэгэхээр хүүхэд тэрийг ижил төвшөнд зэрэг ингээд сураад явах боломжтой. Тэгэхээр яах нь вэ гэхээр мэдээж аав ээжийн хэлний чадвар мөн хичээл зүтгэл маш их шаардлагатай. Тийм байна. Давхар хүүхдтэйгээ давхараа солонгос хэлийг сурах ч юм уу тийм. Бид нар хэрвээ сайн багштай болвол маш сайн сурдаг штэ юм. Бид нар ч гэсэн Монгол байхдаа англи хэлний багш сайн байвал бас англи хэлээ сайн сурдаг. Англи хэлний багш жоохон модон хэлтэй байвал бид нар бас жоохон хичээлдээ сонирхолтой байхаас гадна хэллэг бас буруу болж сурдаг. Тэрнтэй адилхан аав ээжүүд маань жоохон буруу хэллэгтэй эсвэл өсдөгийн байлиг мот бол хүүхэд тэрнээс илүү давж гарахад бас жоохон бэрхшээл учирдаг. Хэдий солонгос цэцэрлэгт явж байгаа ч гэсэн. Тэгэхээр ээж аваад маань өөрсдөө хэлний мэдлэгийг дэвшлүүлэх шаардлага дээр анхаарах хэрэгтэй. Тийм байна тийм. Тийм шүү. Сайн нөгөө нэг үзэг ярьж исэн шүү дээ. Тэр үзгийг бас ярьж ах чинь би бас ингэж бодлоо л дээ. Юу гэхээр анх солонгос хэл сурж байгаа хүн ч гэсэндээс маш хэрэгтэй зүйл байна гэж бодлоо. Яагаад гэвэл нөгөө нэг яг зарим нөгөө нэг багш нар чинь одоо нутгийн аялах ч юм уу тий ороод ирсэн байдаг. Яг тэр нутгийн аялгаараа нөгөө хүүхдүүдэд заадаг эсвэл нөгөө зүйл нь яг тэр чигээр сурдаг ч юм уу тий яг тийм тохиол маш олон мэдэн штэ. Бусаанд очиод солонгос сурсан бол яг бусан аялгаар сурсан ч юм уу тий. Яг тэр аялгатай газар солонгос хэл сурж байгаа хүмүүст бол яг тэр үзгээр солонгос хэлний дуудлага маш сайн засах ер нь боломжтой юм гэж ойлголоо. Тех боломжтой байх уу. Саяны үтсгэлийн армаг дээр нэг монгол хч маань ирсэн. За 2 настай охин 12 настай охиноо дагуулж ирсэн. 12 настай гэдэг бол бас юм сурахад бол идэвхтэй нас шүү дээ. Тэгээд тэр ээжийн авсан сонголт бол яг нэг ном байсан. Одоо бол анх бол 2 удаа тус ном авахар ирсэн. Гэтэл яг нэг ном авсан тэр үзэгтэй ном байсан л да. Тэгэхээр аль ч насны хүмүүс ашиглах боломжтой тэрийг. Дөнгөж хэлд орж байгаа 2 настай тэр хүүхдийн хувьд бол тэрийг бас сонсоод анхнаасаа солонгос үн чихэнд хоногшоод зөв пармаар хэлд орох боломжтой. Тийм шүү дээ. Солонгос хэл мэдэхгүй тэр 12 настай хүүхэд мөн бас ирээд тэрийг сурах боломжтой. Сонсоо. Маш олон хүн яг зэрэг ашиглах боломжтой байх нь шүү дээ. Бид нар чинь адилхан гадаад хүн гэдэг талаас насны ялгаа бол байхгүй болчихж байгаа байхгүй тийм. Агуулгын яг дотор хүүхдийн номны зураг агуулга бол мэдээж насанд хүрсэн хүмүүд бол арай сонирхолтой байх ч юм уу тийм боломжтой боловч ерөнхийдөө аргачлалын хувьд үзэгтэй тийм ном бол бас насанд хүрсэн хүнд ч гэсэн бас тохирно гэж үзэж байна л тийм. Тэр нөгөө нэг үзэг нь болохоор зөвхөн тэр номон дээр л унших юм эсвэл өөр ямар нэгэн текст уншуулад унших уу? Яг яа гэм болоо. Мэдээж тухайн ном ол уншина. Яг тэгэхээр тухайн багц номныхоо агуулгыг тэр одоо флаш гэж одоо ашиглаж байгаа шүү дээ тийм. Флаш маягаар тэр үзэгэндээ суулгасан байгаа учраас зэрэг зөвхөн өөрт суулгагдаж өгсөн тэр одоо материалуудаа л уншина гэсэн. Яг тэр байгууллагын хувьд болохоор нэг эцэг эхчүүд хүүхдүүд зориулсан тийм сургалтууд ер нь байд юм болов. Одоо энэ сонсож байгаа ээж аав нар ч юм уу байх юм бол за хүүхдүүдтэйгээ хамт ч суралцах сургалт ч юм уу те. Эсвэл тийм сургалтын талаар байвал хуваалцахгүй юу? За манайх сарда 4-5 удаа ээжүүдэд зориулсан сургалт явуулдаг. Ягаад ээжүүд гэж байгаа вэ гэхлээр бас аваад бас гайхчих магадгүй л ягаад дандаа ээжүүд гэдэг юм бэ. Тэгэхээр манай солонгосын нийгэмд ч гэсэн манай Монголын нийгэмд ч гэсэн
аав нар хөвчлэн гарч одоо ажил хийдэг тийм ээ. Ээж нар маань илүү хүүхдтэйгээ ойр байдаг. Хичнээн гэрт суудаггүй байсан ч хоёул ажил хийдэг байсан ч гэсэн ээжүүд хүүхдтэйгээ илүү сэтгэлзэн өвд ойр. Илүү дотны харилцаа үүсгэж яадаг. Тийм учраас хүүхэд ээжтэйгээ ойр дотн байдаг учраас ээж хүүхдийн хичээлийг нь давтуулах. За гэр орондоо хичээл давтлага хийхэд ээж илүү оролцож яадаг. 80% орчимд нь. Тэгэхээр зэрэг хамгийн их нөлөөлөгч хүн бол ээж болж таарч байдаг. Тэгэхээр ээж нарт зориулсан сургалтуудыг явуулдаг. За энэ сарын тухайд бол 7 сарын 12-нд 10 нас хүрэхээс өмнө хүүхэдтэй ном унших дадал хөвшлийг хэрхэн олгох вэ? Түүний ач холбогдол нь юу вэ? Тэр сургалт тийм одоо сэдвэр сургалт явуулж байгаа. За 7 сарын 17 за бас энэ сард өөр байгаа сургалт нь DISK буюу цан чанарын онцлогийг тодорхойлох, түүн дээр одоо онцлогоонд гарсан хариунд онцлогоо хийх бас ийм одоо өдөрлөг сургалт гэх юм уу? Ийм одоо арга хэмжээ болж байгаа. За би яг өдрийг нь бол сайн санахгүй байна. Ингээд бас ингээд фэйсбүүкээр дамжуулаад бас мэдэгдэж бас болж байна. Тэрийг мэдэх ямар шаардлагатай бэ гэхэлэр зэрэг тухайн ээж маань хэтэрхий өндөр хүлээлттэй ээж бас байж болно тийм ээ. Баргийн юм сэтгэл нь хандаггүй, хүүхдээс маш их зүйлийг шаарддаг. Дандаа ээ явахыг хүсдэг. Өөрөө бас юмд их чимбай ханддаг. Зүйлийг хийхийг хүсдэг тийм үс байдаг штэ. Хүүхдээ ч гэсэн тийм байлгыг шаарддаг. Гэтэл зарим ээж аваад маань болохоор зэрэг тэгдэггүй эсрэгээрээ бүх зүйлийг ингээд одоо орхитуулдаг гэх юм хайн ханддаг. Өөрөө одоо мэдээд бие дагаад зураг гэдэг ч юм уу. Энэ байдлаар бас жоохон тэрхий слонслэр бол муу коншин гэж ярьдаг шүү дээ. Анхааралгүйгээр ингээд орхидог гэдэг юм уу байдаг. Гэтэл энэ маань эргээд хүүхдийн хөгжил төлөвшил суралцах үйл ажиллагаанд хэрхэн нөлөөлдөг вэ гэдгийг бид нэр өөрсдөө мэддэггүй. Би өөрөө бас сэтгэл судлаач мэргэжлэр төгссөн бас Монголд ажиллаж байсан хүнийхээ хүн шүү дээ. Тэгтэл би хүртэл өөрөө ингээд мэргэжлийн ажлаас хүн дээр тэн дээрээ ингээд ажиллаа сураад явж хахад хүүхэд өсгөх зам одоо явцдаа тий. Бас тэрийг эргээд мартчихсан байх зөндөө байдаг. Одоо ингээл ном авч өглөө тэгэхэд чинь хүүхдээ юу гэдгийг маш хурд ингээд эргүүл явчихар чи нэг хуцаар нүцсэнгүүч гэдэг юм. Тэгээд аавч нөөний ихнээс нь ахуулаад ингээд хамгийн үзүүлэх гэх тэгжээч ингээд номныхоо бүрэн агуулгыг унших ойлгох боломжтой гэдэг үгнээс нь тэгээд идэг. Тэгээд охиноо анзаарлаа. За. Өөрөө номд маш их дуртай зургийг үзчихсэн. Нэг өдөр тэгж хэлсэн чинь Нанширо би дургүй байна. Ягаад дургүй болохоор ээж ингээд байн хажуунаас ингээд оролцоод штэ гэж байгаа байхгүй. Тэгэхээр өөрийнхөө байх гэхээр бас байхгүй. Тийм. Өөрийнхөө үзэх гэхлээр ээж аваад байн оролцож байдаг. Тэгэхээр би бас өөрөө бодож байгаа юм л да. Ингээд үнэхээр үзэж байгаад нь болвол яаж үзэх нь хамаагүй. Намаа үзэж байгаа бол тэгээд өөрийнх нь дуртай байдлаар нь хүссэн байдлаар нь орчих юм бол хүүхэд нэг удаа эхний удаа бол бүх утсыг ингээд эргүүлээд үзгэе. Дараагийн удаа үзэхдээ би дунд нь юу орхигдууллаа. Нэг удаа эргүүлэхэд өөр хуц миний гар чирэг ууц байсан байна. Тэрийг анхаарч үзэх бас өдөр ирнэ. Тэгэхээр зэрэг би өөрөө ингээд мэрэгжлийн одоо сургууль төгссөн хүнээр номын доо сонссон үед ингэж бас алдчихж байгаа юм чи эцэг эхчүүд манаас алдаж болцсохгүй юм байна гэдэг үгээс Монгол аав ээжүүдээ ирээд тэр сургалтанд суугаад өөрийнхөө цан чанарын онцлог хүүхдийнхээ цан чанарын онцлогийг мэдээж аваад түүндээ тааруулсан зөвхөн өөрийн сургалтын хүмүүжлийн арга барилыг олж аваасаа гэж хүсэж байгаа. Маш хэрэгтэй сургалт байна тий. Ер нь бол яг сонсож байгаа үзэж байгаа ээж аав нартаа бас боломжтой байвал завтай байвал яг очиод суралцаад хүүхдийнхээ ирээдүйг бодоод тий. Бас нэг удаа номын дэ сонсол зүгээр ахаа гэж бодож байна. Миний хувьд ч гэсэндээ. За тэгээд тэр сургалтын үед өнгөө юу ер нь ямар юм болоо? Тэгэхээр тэр сургалтын болохоор ямар ч үн төлбөргүй явагддаг сургалт байгаа. Тийм. Урдчилж мэдээж уцаар бүртгүүлнэ. Тийм. Тэгээд урдчилж уцаар бүртгүүлээд мэдээлэл өгсөн ээжүүд маань ирээд 11 цагт болдог. Энэ сарын хувьд бол 4 удаагийн сургалт байгаа. Тэгэхээр солонгос ээжүүд маань ч ер нь олон соёл та манай гэр бүлийн ээжүүд ч ер нь гадаад бүр цэвэр гадаад хэрэгжилтэй ээжүүд ч ирж болно. Ерөнхийдөө хүүхдийнхээ хүмүүжлэлд санаа тавьдаг бүхэл ээжүүдийн хувьд үе таалга нээлттэй гол нь солонгос хэлээр явах уу? Тийм солонгос хэлээр явна. Солонгос хэлээр явах юм чинь бас эхний бэрхшээлтэй ээжүүд маань ойлгохгүй гэж бодож байвал ирж зугаад бас давхар орчуулга авах боломжтой. Боломжтой юм дээ. Үндсэн гол одоо лекцийн сургалтын гол агуулгыг бас ингээд орчуулаад тухайд үед ингээд тайлбарлаад за. Айгуу боломжийн тийм сургууль болох гэж байгаа юм байна. Тэгээд энэ сургалтын талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах хүсвэл бас та манай мессенжерээр холбогдорой Монголын диаспора руу. Тэгэх юм бол бас илүү тодорхой мэдээллийг өгөх боломжтой байгаа.
За тэгээд мөн яг одоо энэ их ажлын хажуугаар одоо сургалт явуулж байна, ажил хийж байна. За хажуугаар нь хүүхдээ хүмүүжүүлж байна. За тэгснээс гэрдээ бас хоол унд хийх ажил шаардлага гарна. За тэгээ удахгүй бас дахиад сургууль орох чинь гинэ. Тэгсэн одоо яг энэ их ажлын хажуугаараас яаж энэ цаг зав зохицуулж байна. Яаж амьдралаа яаж зохицуулж байна ер нь. Би ингээ хараад одоо ингээ хөдөөс хөөгүй одоо ингээ хүүхдээ болоогүй хүнүүд ингээ харахад яаж амжилтдаг байна гэж бодмоор заримдаа бүр яг тийм санагчл байна л да ингээ сонссон чинь. Тэгэхээр анхнаасаа бүх юмыг сурчдаг шүү дээ тийм ээ. Маш их зүйлээр алддаг, алдсныхаа дараа би юундаар алдваа гэж бас боддог. Тэгэхээр анх бол бас жоохон туршлагагүй гэдэг юм тийм бас мэдлэггүй анхны хүүхдээ гаргаж байгаа залуу гэж учраас ингээл ядрах юм бол ингээл бүх юмаа ингээд жоохон хөглөрүүлчихдэг ч юм тийм. Тэгэхээр ажил амжихгүй ингээл хоног хүн чинь химийг хийх шаардлагатай болдог шөнийн 2 3 хүртэл. Тэгэхээр маргаашгийн өдөр бас ингээл өглөө босоход би ядарсан сүлцсэн ч гэдэг. Тэр байдлаар бас хоног өдөр үргэлжилжээс өдөр бол маш байгаа. За тэгээд ерөнхийдөө гадаадад байдаг ялангуяа солонгост байдаг оюутан залуучууд маань гэр бүлтэй хүүхдүүдтэй ажилдаг сурдаг хүмүүс маань бол маш их тайчин шургуу байдгийг олон ах эгч нар одоо хүмүүсээс харж суралцж байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ бүх ажлыг нэгэн зэрэг зохицуулах юм маань хамгийн гол нь залхуурлгүй тухай үед юм амжуулах байдаг л да. Ерөөдөө ядарсан байсан ч хамаагүй хурдан бушуу аяг тавгаа угаагаа чигээд зөвлөд тийм. Миний хувьд бол өглөө ихэвчлэн 6 хасын хооронд босдог. Тэгээ босчоод хүүхдээ босгоос нэг цагийн өмнө босч байгаа юм л та босчвол одоо эмэгтэй хүн юм чинь мэдээж нүгэр хамаагаа. Бодно тийм ээ. Тийм хэлгээ яах вэ? Тийм тэгээ хувц ундраа өмсөн тэгэл хүүхдийнхээ цэцэрлэгийн хувцыг бэлтэж тавина өмсүүлэхэд бэлтэн цаагаа охиныхоо хугацааг бэлтэн. За тэгээд нэг 7:20 үед охиноос сэргээд ч юм уу те цаг нь уулгаад нүур гарын угаагаад хувцас өмсгөөд ингээд цэцэрлэгт 8 үед хөргөж өгөөл ажил руугаа явдаг. Орой л бас ингээд эмэгтэй хүнийхээ өөрөгт ажлыг хийн. Тэгэхээр энэ бүхэнд хамгийн тусалдаг зүйл бол гэр бүлийн хүн байж таарж байгаа. Тийм манай хүн бас оюутан. Тийм бас оюутан. Тийм бүх зүйл тусалдаг. Өөрөө бас 7 өдрийн 4-5 өдөр хичээлтэй байдаг. Тийм давхар бас ажил хийн. Зөвхөн бит хоёр бол ингэж амжилтад байгаа юм биш л те. Бүхэл манай Монгол аав ээжүүд ийм зарчмаар одоо нэг ижлэхэн арга барилаар амьдарч байгаа гэж бас бодож байна. Хамгийн гол нь зүгээр амжилт чадахгүй байгаа хүмүүст өөрийнхөө жишээнээс одоо туршлагаас хуваалцахад юу ч хойшлуулахгүй тухай үед нь л хийх л хамгийн чухал. Тэгжээж л одоо тэгээд бас хит олон ажил дундаар тэгэхээр мартах гэдэг үзэгдэл гарч ирдэг. Тэгэхээр тухайн оныхоо жишээлх юм бол 2017 оныхоо тэмдэглэлийн дэвтрийг тухайн сард нь өнөөдөр би тэдэн хүнтэй уулзсан. Одоо жишээлбэл би өөрийнхөө ажлын тухайд ярьж байна л да. Өнөөдөр тэдэн хүнтэй уулзсан. Тийм амжууллаа. За өнөөдөр ирнэ гэсэн хүн тэдний сарын тэдний өдөртлөө хойшлууллаа гэх юм бол тэрийгэ байнга авч яхад ажил бүтлгүй идэх ч гэх юм уу тийм асуудал гарахгүй дараа нь тэр хүнтэйгээ яриа зохицуулаад цагаа одоо цуцлаа гэж цуцлаа гэж үчин. Тэгэхгүй тэрийг бичихгүй явах юм бол тэрийг мартах ч гэдэг юм уу ажил бүтлэхгүйтэй. За зөвхөн ажилтай холбоотой биш. За эрүүл мэндийн шинжилгээний өдөрч гэдэг юм уу. За виз сонголтын өдөр гэдэг юм уу. Хүүхэд нь одоо зугаалгаар явах өдөр байвал одоо бид нар ээжүүд чинь хоол бэлтгэх штэ. Тэгэхээр тэр өдөр бүх химиг нарийн тэмдэглээ биччихийн тулд юу ч мартахгүй бэлтгэлээ наан ингээд хангаад явах боломжтой. Бүрэн боломжтой. Гол нь хүн хэр эмх цэгцтэй тэрийг хойрлох гэдгээс шалтгаалж байгаа. Эмх цэгцээс маш чухал ахын тийм. За тийм ээ. Тэгээд нөгөө бас одоо арай өөр сэдвээр орох гэх юм л юу гэхээр ээжнэр төрсний дараа одоо депресс ордог гэж ярьдэн штэ. Яг ийм депрессийн үе бас ингээд байсан л үстэй. Тэгээд яг энэ үед яг яаж давж гарч яг нөгөө зарим ярьсны сонсоход айгүй хэцүү байсан. Хинч намайг сонсохгүй байгаа юм шиг, одоо хинч намайг таахгүй байгаа юм шиг, би хин нэгэнд хаягдсан юм шиг ингээд бүр тийм нэг мэдрэмжтэй байдаг байсан ч юм уу. Яг тийм яриа сонсч байсан аахгүй юу. Ямар байваа яг энэ үедээ. Яг энэ үеийг яаж даван туулваа. Бүх гадаадад байгаа ээжүүдийн хувьд хүний газар ялангуяа ээжээсээ хол тийм ээ. Эгч нараас холноос нөхдөсөө хол хүүхэдтэй ихэд нэгдүгээр санхүү мөнгөний хувьд бол маш их бодолцож эхэлдэг тийм ээ. Би өөрөө хөдөлмөр одоо эрхэлж одоо нэг хэсэгтээ чадахгүй болж байгаа ш 9 сар 10 сараад. За тэгээд хүүхэд харах хүн байхгүй бол хүүхдээ мэдээж цэцэрлэгт өгөх. Наандар 6 сар хүртэл би ажиллахгүй. Тэгэхээр хамгийн эхэлж миний хувьд бол стресстэй эхэлжсэн
асуудал санхүүгийн асуудал байсан юм байна. Тий. Яг ч юм нойр хүргээ бэлчтэй юм байлаа. Ойд би ч ойтон байсан шүү дээ. Тэгээд ойтон байх хугацаанд яг ч юм нэг юм боддоггүй. За ер нь бол за ингээд болчихно гэсэн байдлаар ч юм уу сурч ажиллаж ирсэн. Тэгтэл хүүхэдтэй болоод ирэх цагт хүн эмэгтэй хүн сууж тогтож сууж таа бэлтгийм. Зүгээсэж чадахгүй юу? За одоо ингээд мөнгө яаж олох вэ ч гэдэг ч юм уу тий. За тэгж нэг стресст эмэгтэй хүний хувьд бол зөвхөн гадаад байгаа биш л те тийм ерөнхийдөө бүхэл эмэгтэйчүүд нөхөр нь ажиллагээд өөрөө гэрт зуучлахаар зэрэг бас тэрийг боддог байх гэж бодож байна. Тийм баг. Хоёрдугаарт бол амжилттай явж исэн, карьераа хөгж исэн ямар нэгэн юмны төлөө зүтгээд эхлүүлсэн байсан ээжүүд жирэмсэн болоод суугаад ирэхлээр баг зэргийн золиос гаргасан юм уу да тийм ээ. Би хэрвээ одоохондоо биш хэдэн жилийн дараа би энэ ажлаа гүйцэж чадчих гэдэг юм уу. Би шүү хөлөө сурчаад бэлэн болчоод гэдэг юм уу. Тэр тал дээр бас жоо стресстдэг. Дуусчаа сүүлд нь одоо гэртээ ингэж амарсуусан бол амарчтай ч юм уу. Энэ төслийг дуусгацсан бол эсвэл би энэ чиглэл дээрээ сураад би төгссөн бол тийм үү. Энэ тал дээр бол бүхэл эмэгтэйчүүд бол стрессддэг. Тийм бах тийм. Гуравдугаарт гэх юм бол хийх ажилгүй ямар нэгэн одоо цагаа тэг үр бүтээлтэй өнгөрөөж чадахгүй байгаа даа. Тийм найз нөхдөдөө уулзаж чадахгүй байгаа даа ч гэдэг юм уу. Эсвэл одоо хийхийг хүссэн зүйлээ хийж чадахгүй байгаа даа ч гэдэг юм уу. Тэр зүйлэр их бухимддаг баг. Миний хувьд бол бухимдчихсан асуудал юм бол хамгийн хувьд бол мэдээж санхүү байсан болоо тийм ээ. Мэдээж тийм. Өшөө илүү сурч боловсрч агаад за бэлэн болсон гэсэн үедээ хэрвээ болсон бол гэсэн бодол цогоос орж ирж байсан хувьд бол орж ирж байсан. Тэгтээ бол эмэгтэй хүн ч өөрөө бас их тайван байх шаардлагатай. Тийм. Тайван байх шаардлагатай учраас одоо цаашаа яах вэ? Би юу хийж болох вэ гэдгийг их бодож байсан. Тэгээ бодож болсон гарц маань интернет худалдааны нэг жижигхэн онлайн пэйж ажиллуулж за тэгээд урьдчилгаа мөнгө өөрөө урьдчилж дансаараа аваад тэрийг интернетээр шалгаад захиалгыг нь бараг аваад явуулах. Ийм ажлыг нэгсээ хийж үзсэн. Тэ маш хөдөлгөөнтэй, маш итгэвчтэй амьдрал эмэгтэй байна бүртэж юм байна. За тэгээд яриад байсан чинь цаг бас нэлээ авчиж бүгдээрээ хүүхдийн дуугаа сонсоод эргээд студидээ ирэх цаг болжээ. Тэгээд бүгдээрээ өнөөдрийн хүрэх чад дуу маань бөөн баяраа гэдэг хүүхдийн дуу байна. Тэгээд бүгдээрээ дуугаа сонсоод эргээд студидээ уулзцгаая. За тэгээд өнөөдөр хүүхдийн дуугаа сонсоод ирлээ. Бөөн баяраа гэдэг хүүхдийн дуу байна. Яагаад энэ дууг сонгосон бэ гэхээр хүүхдийн наадам гэх чинь нэг Монголд наадам болж байгаа. Тэгээд хүүхдүүдсэндээ давхар тэрүүгээр баярлдаг шүү дээ. Чихэр боо идэл гадар дотор яваад тий. Яг тийм үднээсээ энэ дууг бас сонгосон байгаа. За тэгээд хэдүүлээ энэ хоёлаа эргээ ярианда оръё. Яг юу ярих чинь гэхээр одоо энэ танай Kids Schooler гэдэг энэ компани бол
яг хүүхэд хүмүүсийн тал дээр ерөнхийдөө ямар үйл ажиллагаа явуулдیں۔ Үйл ажиллагаа гэхээс илүү яг одоо зарим ээж аавдар яг Монголд хүүхдүүдэд явуулж байгаа жоохон томцсон дараа өөр дээр аваад эцэг хүүхдийн харилцаа жоохон ингээд хагарчдаг шүү дээ. Хүндэрсэн байдаг тий. Тэгээд бишүүрхэд ойлголцдоггүй яг ийм асуудлууд байдаг. Яг энэ тал дээр бас зөвлөгөө өгч юм уу тий. Тиймэрхүү зүйл байна уу? За тэгэхээр хүүхэд хүмүүжлийн тал дээр ямар үйл ажиллагаа чиглэсэн юм явуулдаг вэ гэж асууж байна л да. Тэгэхээр зэрэг хүүхдийг бол мэдээж номын компани учраас гаргаж байгаа номынхоо агуулгаар бол хүүхдэд одоо сая бол хамгийн сүүлд гаргасан шинэ ном бол Мёнжаг буюу дэлхийн шилдэг үлгэрүүдийн төвөр гарсан байгаа. Тэгээд манай зарим эцэг эхчүүд ингэж ярьдаг л та хүүхдэд үлгэр уншуулах ямар ч хэрэггүй. Тэрний оронд сэтгэн бодох чадвар хөгжүүлэх ном, тоглоом, дасгал ажил одоо тооны ухаанд бэлтгэх ийм зүйл хэрэгтэй болохоос хүүхдэд уран зохиол үлгэр хэрэггүй гэж хэлдэг. Гэтэл хүний яг хүн байх утга учир басан хүн чанар нэг нэгэндээ туслах, ахмад настантай хүндэлтэй харилцах тийм үү. Тэр эрхэм чанаруудыг хүүхэд хаанаас олж авдаг вэ гэхээр өөртөө үлгэрээс олж авдаг. Тэгэхээр манайхаас гарсан тэр үлгэрийн номыг бас ирээд заавал худалдаж авах шаардлагагүй. Ирээд нэг савт өдрөө нэгээр нууших бас боломж бас байгаа. Түрүүн мөн хэлсэнчлээ ээжүүдэд зориулсан сургалт явуулдаг. Тэр чинь ээж зориулсан сургалт явуулж байгаагаа дамжуулаад ээж өөрчлөгснөр хүүхдтэй хэрхэн нөлөөлөх вэ? Яг зөв. Ээж нөгөө хүүхдтэй л асуудал байна гэж хараад байдаг. Асуудал өөртөө асуудал байдаг. Бид нэр завгүй амьдралын тулд өөрсдөө бид нар толон тарахтаач баг толонд ч харах сөлгөл амьддаг шүү дээ. Тийм ярьсан байгаа. Доторх бид нар сэтгэл оюун ухаан хүүхдтэйгээ ярьж байгаа бид нар үг хэлээч заримдаа анзаардаггүй байх тохиолдол байдаг. Тийм учраас тэр сургалтаар дамжуулаад ээжигээ өөрөө олон ээжүүдийн дунд ирээд мэрэгжлийн хүний зөвлөгөөг сонсоод өөртөө бас анализ хийгээд хүүхдтэй бас тэмээ хүүхдийнхээ ирээдүйд бас жоохон ч ихсэн өөрчлөлт хийх боломжтой байгаа. За түрүүн хэлжсэн Монголоос ирээд удаагүй байгаа хүүхдүүд ээж эцэгчүүдийн хооронд бас нэг жоохон хүмүүжлийн тал дээр гэдэг юм уу те бас мэдээж тэр хүүхдүүд хэсэг хугацаанд хол байгаа тэр суучаас эцэг хийх хүсэг хүндэрсэн байгаа. Яхаа мэдэхгүй байгаа эцэгчүүд одоо эцэг хийхээ үгэнд орцсонгүй ч гэдэг юм уу тэр байдлаар хүч хэрэглэх тохиолдол байдаг. Тэгж бас болохгүй. Тэгэхээр зөвхөн энэ номын дэлгүүртний үйл ажиллагаатай холбоотойгоор бас миний мэрэгжлийн бас холбогдлолтой ажил учраас тэр талаар хязгаарлал бол хязгаа зөвлөгөө авч болно. Би олон жил ажилласан туршлагатай хүн биш ч гэсэн хичээлийн сонссон хүний хувьд талж чадхаараа бас зөвлөж чадна өөрөө хүн төсөж байгаа хүний хувьд. Тийм Монголд бас ажиллаж ирсэн шүү дээ тийм. Нэмсэглэл сэтгэл төвд бас ажиллаж байгаа дэрсэн. Тийм. За хоёрдугаарт Монголоос ирсэн хүүхдүүд маань хоёр дахь том асуудал юу байдаг гэхээр хэлний бэрхшээлгүй соёлын алгаа. За шууд ирсэн дөрөв тэр хүүхдийг аав ээж нь ажиллах шаардлагатай байдаг учраас цэцэрлэгт сургуульд оруулдаг. Тэгэхээр зэрэг хэл ойлгохгүй, соёл мэдэхгүй жишээлх юм бол хоол идэхийн өмнө юу гэж хэлэх хэрэгтэй юм баг ш та тий чай моггесмний та гэж хэлэх хэрэгтэй мэдэхгүй штэ. За чай моггесмний та би сайхан идлээ амтрхан идлээ гэдэг үгийг хэлж мэдэхгүй. Энэ мэд байдлаас олж жоохон хүмүүжлэх мэд харагдах ч гэдгийг ч юм уу. Асуудлууд маш их байдаг. Тэгэхээр эцэг эхчүүд маань зөвхөн тэ хүүхдийг сургууль цэцэрлэгтэн татгаад орхих биш маш их хичээл зүтгэл анхаарал халамж хандуулж за тухайн дүүргийнхээ тамуно качуг эсвэл бигүүгийн жиман сентод тэр хандаж хүүхдийнхээ хэлний бэрхшээл шийдвэрлэх сургалт юу байна уу тэр сургалтуудад бас хамруулах боломжтой байдаг шүү гэдгийг бас хэлмээр байна. Тийм бас тэгээд манай ээжүүдийн туршлагатай ээжүүдийн нэгддэг Мамисын Кореагийн групп байгаа. Тэр группээр дамжуулж ээжүүд нэгэндээ маш хүнтэй зөвлөгөө өгч байдаг. Тийм тийм. Тэр тухайн сонссон. Зөвхөн тэр групп биш одоо тухайн Суван хотын, Мямук хотын, Үжинбо хотын бас гэж ээжүүд цугларалт хийдэг. Нэгээ дэмждэг. Тийм. Чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлдэг нэг нэгэндээ одоо тустай дэмтгэлээр шаалдаг олон группуд бас байдаг болсон байлаа. Тэр группуудаараа дамжуулж бас асуудлаа шийдүүлж тусалтай дэмжлэг авах боломжтой шүү гэж хэлмээр. Тийм. Хэрвээ яг энэ группуудын талаар мэдэхгүй зүйлж байх юм бол яс нааша холбогдоод хэлээрэй гэх юм бол яг групплөө нэмээд өгөх боломжтой байгаа. Бидний зүгээс бас тийм. Сууны одоо эшин группт бол байгаа шүү дээ тий. Тийм. Одоо бүхэл группуд баг байгаа. Тийм үү. Тийм бид нар ч бас нэгэндээ тусалцаа үзүүлэх тийм. Өөрсдөө мэдээлэл оруулж авах хаана ямар шин сургууль үйл ажиллагаа явуулж байгаа. Тийм гарц боломжуудыг бас нэгэндээ дамжуулж чаддаг учраас мэдээлэл цоцрохгүй юмсан. Бас өөрийнхөө хүрхийг хүссэн мэдээлэл хүрхэмсэн гэдэг утгаараа бас группуудад байдаг. За тэгээ эцэг эхчүүдэд манаас маш хэрэгтэй тийм үнэтэй зөвлөгөө өгсөн Бөртэ-Үжиндээ баярлалаа. Тэгээ яг тэр kids school гэдэг яг тэр энэ компанид
бас ээж нар очиод хэдэн цагаар ч хамаагүй бас хүүхдүүдтэй ном унших боломжтой юм байна. Тэгээ хүмүүс бас сэтгэл зүйн зөвлөгөө авах боломжтой юм байна шүү. Тэгээд бас завтай эсвэл амралтын өдрөө гэртээ хийх юм болдохгүй байгаа. Одоо ялангуяа халууны амралт эхэлчихсэн шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг завгүй одоо гэртээ байгаа ээж нар халуун тэгж байж хахаар яг тэр компанид очиод бас зөвлөгөө аваад ч юм уу те эсвэл хүүхдүүдээ ном уншиж өгөөд хүүхдүүд нь ямар ном дуртай энэ талаараас мэдэх боломжтой юм байна шүү гэдээс дахин нэг удаа сануулж хэлмээр байна. Тэгээд бидэнтэй хамт байсан танд баярлалаа. За тэгээд бидний урьдчилан бас хүрэлцэн авч ирсэн Бөртэ-Үжинд бас баярлалаа. За намайг бас өнөөдрийн нэвтрүүлэгч урьж оролцуулсан танаа FM-ийн хамт олон нэвтрүүлгийн хамт олонд бас баярлалснаа илэрхийлж байна. Тэгээд хэрэгцээтэй мэдээлэл өргөж чадсаасаа сайн мэдэхгүй байна. Үзэгчтэй бас маш баярлалаа. За баярлалаа. За тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөл цахим хаяга дахин удаа танилцуулъя. Тэгээ манай вебсайтын маань хаяг бол www.cmd1.radio.com гэсэн хаягтай байгаа. Тэгээ мөн Facebook маань Mongolian Diaspora гэсэн нэртэй байгаа. Мөн Facebook хуудас маань Mongolian Diaspora интернет радио стейшн гэсэн нэртэй байгаа. Тэгээ мөн та бидэнд ямар нэгэн файл ч юм илгэх шаардлага гарах юм бол MD1 radio@never.com гэсэн имэйл хаягаар илгэх боломжтой байгаа. За тэгээ мөн нэвтрүүлгүүдийн маань давталууд үзэх хүсэлтэй хүмүүс, шаардлагатай хүмүүс байх юм бол YouTube дээр та хаах хэсэг дээр нь MD1 зай аваад радио гэдэг юм бол та манай нэвтрүүлгүүдийн давталтуудыг үзэх боломжтой байгаа. За тэгээд Монголд маань сайхан наадам болж байгаа. Тэгээд Монголд байгаа хүмүүс маань сайхан наадаараа мөн өөр улс орнд байгаа хүмүүс маань ч гэсэн яг тэр байгаа газараа сайхан наадаараа мөн сайхан хуушурлаараа гэж бас хэлмээр байна. Тэгээд бидэнтэй хамт байсан танд баярлалаа. Тэгээд дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай. За баяртай. Баяртай. Сайхан наадамлаарай. За баяртай.